Энэ нэг юм яриад байна. Мөөг идсэний дараа юу болсныг санахгүй байгаа ч. Малгай алгуулчиж. Тэр энэ малгай өгөөд. Энэ ямар хачин биетэй юм бэ? Ашгүй дээ. Эрчүүдийн гар сундаг юм байна. Ямар хачин юм бэ? Бичиж авдаг хэрэг. Чамайг хэн гэдэг вэ? Намайг Луфи гэдэг. Би нүцгэн байна штэ. Заваа. Хүйтэн байна. Миний хувцсыг яасан юм? Эрчүүд заваа юм а. Бие биш толгоо халхалдаг юм байна. Хувцсаа өмсөхөөсөө өмнө хоёр хөлний чинь голд байгаа юм юу юм? Та нар мэддэггүй юм уу? Энэ чинь миний эрдэнэс байхгүй юу? Эрдэнэсээ? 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 Эрдэнэс гэсэн үү? Холдож байна Маргарет. Уучлаарай. Наад дэвтрээ холдуулаа л даа. Яагаад эрдэнэс гэж? Миний хувьд маш үнэтэй юм болохоор эрдэнэс гэсэн. Ямар гоё юм бэ? Эрчүүд тэнд эрдэнэстэй байдаг юм байна. Хөөх! Тийм үнэтэй юм гэж үү? Наад эрдэнэсээ нааш нь аваад өгөхгүй юу? Women. Яаж авч өгөх юм? Алга чинь дуртай юу? Хүүхнүүд нээрээ та нар арай ч дээ нээрээ. Угаасаа эмэгтэй хүн байх өөр хэцүү за.